За, тэгвэл ийшээ зогсчих юм тий. За, тэгээ танайх 6 байгаа. Явдаг юм байгаа л да. За бол. За, зузаан хувцас өмсөөрэй манайхан даарна шүү. За, хаачхнаа та. За, хүслийн хад руу явах гэж байна. Энэ энд явж юм болж. Тайвандаа. Хоёр завиндаа суулаа. Манай зоолоо. Одоо бид эдийг 5-3 үзэж шудаа. Манай орч нэр. За. За, харин одоо замнаас үсэрч үзүүлээ. За, тэгээрэй. Үсэрч үзүүлээрэй. Замнаас. За, манайхан одоо бүгд хүслийн хад руу явж байна. За, одоо аялж эхлээгүй учраас Сүхбаатар явж эхлээгүй байгаа. За. За, бариарай бариарай. Ай, үстэй амьтад болтой. Та ажиллаж чадахгүй. За, хоёр удаа баярлалаа. Анх удаа гэртээ аялж. Ёстой гоё. За, ингэж хүслийн хадан дээр ирлээ. Юм хурдан ч юм уу түрүүчлийн юм байгаагүй те. Тохирон гоё гоё болоод байгаа. Харин Чи дотор ирж байна. За, Байж та. Тэгээ та нь юу чи наанаас нь хэсэг шууд хоол болчих. Тэгэл маш их. За, ийм гоё болжээ бүтээн байгуулалттай. I'm sexy and I know it. Танилцгаа залуу. Талын цэцэг. Талын хаалга. За. Энэ ямар ч тоймтхон. Мэдэхгүй. Загас барихаар гар таардаг байхгүй. За. Тийм учраас бээлий өмсөд дээрээс нь шумуулаас хамгаалж байгаа. За. Тэгээд энэ ийм байсан. Тэр энэ шигээр нь баривал сатуурхай мэдэрч чадахгүй. Тийм учраас яг загас барихдаа энэ хуруугаараа барьдаг. Сатуурхай шийднэ. За, бусад үед ингэ идчих. За. Оо, гоё. Тийм учраас. За, үсэрсэн шүү аав. Хүслийн хадан дээр очиж байгаад одоо кофе уудаг юм уу гэж сонсч байна. Тий. Яг одоо бүгдээрээ кофе ууцгаая. Үу. Энэ хашаа. Оо, яасан гоё юм бэ ингээд. Сайн байна уу? Яг. За. Гурван манго байсан уу тийм? Хайдаас кофе авна штэ. Харин угаасаа Ванилатай хаалга. Дөрвөн ванилтай. Харийнх нь хар штэ. Аа. Гурван ванилтай, нэг американо. Энэ тогтой байсан юм. Ёстой гоё юм биш. Ёстой гоё тог тухтай гоё газар байна. Энэ замны залууч их царайлаг залуу. Be elegant wherever you are. За, огоо юу саунд хийгээрэй. Put your trash in the bin. Яг. Аавд кофе тавьчихсан. Аа, кофе уух уу? Кофе их тайваагаа өглөө хар кофе уучихсан штэ. Зүгээр зүгээр. Эрик мэдэгдэж гин үү гэж юу? Би ямар сайндаа. Үүдэн дэх угтах залууг хараад ер нь ажиллаж байгаа хүмүүсийг хараад тэд нар чи яасан царайлгүй хүмүүс байдаг юм бэ гэж бодсон. За. Гоё гэж бодсноос ахиад нэг. Тартын юм уу? Би ч гэсэн авъя юу чи. Тий. Тэгээд түрийнх нэг юм. Хоёрыг нь. Малгайгүй нь 30, малгайтай нь 50. За, баярлалаа. Би тэгээд одоо Жанхайн даваан дээр ирсэн байна. Эндээс ерөнхийдөө бэлэг дурсгал. За, тэгээд цаа Цаагуур цаагуур цаагуур. Ер нь тэгэхээр ингээд тийм бас ер нь араа гоё гарч аймар зөөлөн юм нам Гоё бичиж байна. Өө, за. Өө, тавьж болохгүй шүү дээ. За, чи байж зогс. Зогсож байгаа. Зогсож. Хөөх юм. За, уучлаарай. Эврэндээ хүрэх аймар дургүй. Бол хараад байна. Энэ надад бүр дурлалчлаа. За, амжилт хүсье. Чи их мөнгө олоорой за юу. Чи эзэндээ их мөнгө олж өгөөд өөрөө бас мөнгөөрөө сайхан хоол идээрэй за юу. Ээж гоё зураг дарсан уу? Дарсан шүү дээ. Дараа. Нэлээд дарчлаа. Тэгээ болохгүй бичлэгнээс татаж авчихсан юм. Биччихлээ. Сонгодог шалтгаан нь болохоор урдаа бол хязгааргүй далай харагддаг байгаа. За, одоо юм. Ямар гоё юм. Юу. Гоё цэвэрхэн юм байна. Тэ? За, ингээ манайхан чи ингээд гоё зөөгөөд оруулаад өгдөг. За, гурван эрдэнэ гээд камп байна. Тухтай байцдаг guys. Дээдлийн модон зүгээр тунг тэгээд шинг тийм биз? Үгүй агаар жавтан хаанаа. Зөвхөн юм. Энэ нөхрийг ямар хөөрхөн юм тэр харлаа. Айс хөөрхөн. Дээрээс баач юу толгой дээр баачлаа шүү дээ. Баачлаа. Аа, нойтон оргио авчихсан энэ дээр. Тэгээ би дээшээ харсан байхгүй юу? Тэгээ би ч их азтай явж байгаа юм шиг байна. Энэ ямар шувуу юм бол? Энийг авчих. Нэг олон дээр идчихсэн шүү Аа, унтчихлаа. Чи битгий баарай дээрээс хоолоо идчих шүү. Одоо бааж болохгүй. Одоо өнгөрсөн. Одоо баахан бодоод Индексэж байгаа л За, манай хэд энэ Хүмүүс гараа ихгүй арай баа. Тагтай байсан бүр аль хэдийн хоол идээ суучих гэсэн. Чи яагаад ингэж Гүйцэтгэж байсан. Чи чи. Дотор тийм Оо, доошоо доошоо. Аа, зөв. Доошоо доошоо. Оо аа бити. Зүгээр л орхи. Оо, ямар тансаг юм бэ? Тэр энэ тэр нэг дэрийг авч шидчих. Аа, тийм. За, аранга загастай газар байдаг болов. Загас яриад байгаа чи. Загаснаас өөр ярих юм байхгүй энэ амьдралд. Энэ амьдралд юу ч Үгүй, хөвгүүдээ авч явах гэдэг чи. Доошоо. Дахиад доошоо. Дахиад доошоо. Дахиад доошоо. За, одоо чамайг бүр ингээд гаргахын туус болж штэ. Чи сайн. Яг өнгө нь аймар гоё тий. Харин Нэг тийм Хараад байсан баг шүү. Аа. Галтлаг. Яг цээс шиг галтлаг. Тэгээд уусаад хүрэн тэгээд гал овч нь хар аймар зүүн. Хоёр удаа фейлдсэн. Одоо гурав дахь үзүүлж чадах байхаа. За намсагч халдаарай. За гөөрэ. Намсагч цаашаа халдаарай. Цаашаа алах гэнэ намсаа. Оо. Оо. Бид хэд маргааш үүрээр давхин мөрөн лүү. Уг нь замдаа аван шидчихье гэж бодсон чинь 90% бороотой гэж байна. Тэгэхээр дүртэй хойшлогдсон. Яг энэ хэсэг бол үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Хараач өрөөж гоё тий. Тэгээд харааж өрөөсөн хүмүүст аягүй дургүй чигээр. Тий. 20 мянган дагагчтай болж шин. Йоо ёо. Энэ бүр хог дээр гарччих байл шүү дээ. Шэйрлэж байгаа. Би шэйрлэж өгнө шүү дээ. Хараач гээл тий. Зөндөө од болно шүү дээ. Энийг хараач, тэрийг хараач гээл ёстой нээрээ. Яна. Нэг газар аа энэ тоолоо Хорон зам Явахгүй юм. Заримдаа тэнд явж Ээжтэй уургаа бүрээ. Тэр уургаа дотор загас болсон. Чи чи уургаа ээжтэй хамт. Марангаас гарсан чинь өөр ертөнцөд гараад ирэх юм. Нээрээ тийм тий. Нэг огт болохгүй, хоёр огт. Хоёр өвчтэй. Энэ бол нэг огт болохгүй шүү дээ. Зөвхөн хүнд авч байгаа юм уу тий? Зөвхөн хүнд авч байгаа юм уу тий? Аа. Тайван засаад идэх. За. Бид нар Өөр загас халуун харах байтугай загас өөрийгөө ч харах хэрэг. Загас барих гад. Жоохон шидчихдэг юм уу гэж та. Түрүүхэн чинь дөрвөн гол дээр шидэд юу ч бариагүй. Нэлээд булангартай байна. Гэхдээ жоохон нартай. За тэгээд. Мэд гоё. Гоё загастай боллоо. За төвдөө баяр хүргэе. Одоо басаа гарна. Гоё гоё. Баяр хүргэе. За нээлттэй. За нээлттэй сая гоё. За энэ маань Нэг өвс яга тий. Шарж идэх яах одоо тавьчих. За амаг байна уу? Дийлдэхгүй байна уу? Тэр одоо загас уу? Юу вэ? Харъя да. Харъя харъя явуул та байгаа. Оо, өөтэй нөө байгаа. Дийлдэхгүй байна уу? Ярьж ярьж. Аа чинчүүлэх барьчих. Оо! Ерөөсөө байгаад барьчихлаа шүү. За баяр хүргэе байгаа. Ер нь та загасчин болоо амьдарч Та загасчин болдоо нэрээ. Эдэр их хөөрхөн. Эдэр гүйж байгаа нь их хөөрхөн. Халтар энэ. Үгүй. Араас машин ирээд байна. Ослын аюул гэсэн. За. За.